Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Юуны өмнө миний YouTube хичээлийг үздэг бүх хүмүүстээ баярлалаа. Би хоёр зүйл хэлэх гэсэн юм аа. Нэгт нь болохоор миний дуудлаганд жоохон асуудал байгаа бол та мэрэгжлийн хятад багш нарын хичээлийг YouTube-аас хайгаад үзээрэй. Тэгвэл таны дуудлага сайжрах болно. Харин хоёр дахь зүйл маань болохоор миний ханз болон орчуулга маань би дажгүй байхаа гэж бодож байна. За тэгээд танд таалагдвал ирээдүйд хичээлээ үзээрэй. баярлалаа. 周末你有什么打算？我早就想好了，请你吃饭、看电影、喝咖啡。请我是啊，我已经找好饭店了，看电影票也买好了。我还没想好要不要跟你去呢。Амралтын өдрөөрөө ямар төлөвлөгөөтэй байна вэ? Би чамайг оройн хоол, кино, кофегоор дайлах талаар аль хэдийн бодсон. Намайг урих уу? Тийм ээ. Би хоолны газар олж киноны тасалбар худалдаж авсаа. Би чамтай хамт явах хэсгээ хараахан шийдээгүй байна. 你一直玩电脑游戏作业写完了吗？多写完了。明天不是有考试吗？你怎么一点儿也不着急？我早就复习好了，那也不能一直玩啊。Та компьютер тоглоом тоглож байсан гэрийн даалгавраа дуусгасан уу? Бүгдийг дуусгасаа. Маргааш шалгалт байхгүй юу? Та яагаад санаа зовхгүй байгаа юм бэ? Би үүнийг аль хэдийн хянаж үзсэн. Та зүгээр л байнга тоглож болохгүй. 下个月我去旅游，你能跟我一起去吗？我还没想好呢。你觉得哪儿最好玩？南方啊，我们去年就是这个时候去的。南方太热了，北方好一些，不冷也不热。Би дараа сард аялах гэж байна. Чи надтай хамт явж чадах уу? Би энэ талаар хараахан бодож амжаагүй байна. Таны бодлоор хаана хамгийн хөгжилтэй байх вэ? Өмнөд бид өнгөрсөн жилийн энэ үед тэнд очсон. Өмнө зүгт хэд халуун байдаг ч хойд зүгт хүйтэнч биш, халуунч биш, илүү сайхан байна. 水果、面包、菜刀准备好了，我们还带什么？手机、电脑、地图，一个月不能少。海鲜我昨天下午就准备好了。再都带几件衣服吧，我们是去旅游，不是搬家。还是少带一些吧。Жимс талах ногоо бүгд бэлэн өөр юу бэлдэж авчрах вэ? Гар утас, компьютер, газрын зураг гээд аль нь ч алга. Би өнөөдөр үдээс хойш бага зэрэг бэлдэж болно. Өөр хувцас авчраарай. Бид аялаж байгаа. Гэрээ нүүлгэх хэрэггүй. Тиймээс бага зэрэг юм авч явах хэрэгтэй. 休息一下吧。怎么了？我们现在腿也疼，脚也疼。好，那边树多，我们便去坐一下吧。上来的时候我怎么没觉得还没累？上山容易，下山难，你不知道？
Завсарлага аваарай. Юу болсон бэ? Одоо миний хөлний уул өвдөж байна. За, тэнд олон мод байна. Тэнд сууцгаая. Би яагаад гарч ирэхдээ ядарсан юм шиг санагдаагүй вэ? Ууланд өксөх нь буухаас илүү хялбар байдаг биз дээ. 喂，你好，请问周明在吗？周经理出去了，不在办公室。他去哪儿了？什么时候回来？他出去办事了，下午回来。回来了就让他给我打个电话。好的，他到了办公室我就告诉他。Байна уу? Сайн уу? Жовмин энд байна уу? Жов менежер гараад явсан. Оффистоо байхгүй байна. Тэр хаашаа явсан бэ? Хизээ буцаж ирэх вэ? Тэр ажилдаа явсан. Үдээс хойш буцаж ирнэ. Түүнийг буцаж ирэхэд над руу заллахыг хүсэж байна. За, би түүнийг офис дээр ирэхэд хэлье. 雨下得真大，你怎么回去我送你吧？没事，我出租，叫辆出租车就行了。那你等等，我上楼去给你拿把伞。好的，我跟你一起上去吧。你在这儿等吧，我拿了伞就下来。 Үнэхээр ширүүн бороо орж байна. Яаж буцах вэ? Би хүргээд өгье. Зүгээр дээ. Би зүгээр гараад такси дуудъя. Түр хүлээгээрээ. Би дээшээ гараад шүхэр авч өгье. За, би чамтай хамт явна. Энд хүлээж бай. Би шүхрээ аваад ирье. 你看，我这么胖，怎么办呢？你每天晚上吃了饭就睡觉，也不出去走走，能不胖吗？其实我每天都运动，但是你一点儿也没瘦。你做什么运动了？做饭呢？ Намайг хардаа. Би их тарган байна. Би яах ёстой вэ? Орой бүр хоол идсэний дараа унтаад гадуур явахгүй бол яаж жин нэмэгдэхгүй байх вэ? Ер нь би өдөр бүр дасгал хийдэг. Гэхдээ та жингээ огт хасахгүй байна. Та ямар дасгал хийсэн вэ? Хоол хийх. 明天是晴天还是阴天？阴天。电视上说多云。怎么了？有事？没事。我们明天要去爬山。爬山的时候要小心点儿。好，你也去吗？我不去，我有事。 Маргааш нартай эсвэл үүлэрхэг байх уу? Үүлэрхэг байна. Зурагтаар үүлэрхэг гэж ярьж байна. Юу болсон бэ? Ямар нэгэн зүйл буруу байна уу? Зүгээр дээ, маргааш ууланд авирна. Ууланд авирахдаа болгоомжтой байгаарай. За, чи бас явах уу? Би явахгүй, хийх зүйл байна. 你着的这条裤子怎么样？我记得你一人有2条
这样的苦涩了。那我们再看别的。这件衬衫怎么样？还不错。多少钱？这上面写着320元，买一件。Та эдгээр өмдний талаар юу гэж бодож байна вэ? Чамд аль хэдийн энэ өмдний 2 хос загвар байгаа гэж би санаж байна. Дараа нь өөр зүйл харцгаая. Энэ цамцыг яах вэ? Дажгүй. Үнэ нь хэд вэ? Дээр нь 320 юан гэж бичсэн байна. Нэгийг худалдаж аваарай. 这些水果真新鲜，我们买西瓜还是苹果？西瓜吧，你看这上面写着西瓜不甜，不要钱。那我们买一个大点儿的吧。再买几个苹果。好啊。今天晚上只吃水果，不吃饭。Эдгээр жимснүүд маш шинэхэн байдаг. Бид тарвас эсвэл алим худалдаж авах ёстой юу? Тарвас харж байна уу? Тарвас чихэрлэг биш мөнгөгүй гэж бичсэн байна. Дараа нь томыг нь авъя. Өөр хідэн алим худалдаж аваарай. За. Жимс идээрэй. Өнөө орой хоол идэхгүй. 桌子上放着很多饮料，你喝什么？菜或者咖啡都可以。你呢？你喝什么？我喝茶，茶是我的最爱。天冷了，或者工作累了的时候，喝杯热茶会很舒服。你喜欢喝什么茶？花茶、绿茶、红茶，我都喜欢。Ширээн дээр олон уух зүйл байна. Та юу уудаг вэ? Цай эсвэл кофе авах боломжтой. Тэгээд та юу уух вэ? Би цай уудаг. Цайнд дуртай. Цаг агаар хүйтэн эсвэл ажилласаа ядарсан үед аяга халуун цай уухад маш тухтай байдаг. Та ямар цай уух дуртай вэ? Цэцэгтэй цай, ногоон цай, хар цай гэд бүгдэнд нь дуртай. Өнөөдрийн бэлдсэн миний бичлэгийг дуустал нь үзсэн танд баярлалаа. Таны ирээдүйн хичээлд амжилт.